Ёсцөө бол хүний ажил амьдралын хүрээнд баримтлах зарчим, юу хийх ёстой, юуны татгалзах гэдгээр тухайн хүний ёсцөө хэмжээг тодорхойлж болно. Нэгтлэн бодогчид ёсцөөг хангах, ёсцөө зөрчил гараас урьдчилан сэргийлэх, цаашлаад залуу болгосон үчин хамтран ажиллахдаа зөв үлгэр дуурайл үзүүлэх нь мэрсэн нэгтлэн бодогч бидний нийгэмд үзүүлж байгаа манлайл гэж бодож байна. Нийт мэрэгжил нэгт хамт найзуудаа утгагүй болох мэрэгжлийн ёсцөө өдрийн мэндийг хүргэе.